The story takes place in Ulaanbaatar, Mongolia, to the left of the Central Library, where a group of people are working hard to keep handmade tradition alive. Dazzling, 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 dazzling. Some of the world's last handmade embroidery snuff bags get made under the guidance of this woman, Narındilgir. Let's begin. Хатан урлах ухаан урлангийн төвийн үүсгэн байгуулагч бид торгон дээр 100 уцаар уран зураг зурдаг. Өнөөдрийн байдлаар буянхуу шавь маань зураг зурж байгаа. Ичгэ шавь маань хавтаг уралж байна. Уран туяа шавь маань шинээр уран бүтээлээ эхэлж байгаа. Хишгэ шавь маань уран бүтээлэн дундаа ороод өнгө бүтгийн цогцлол нь нийцсэн явж байна. Марлаа шавь маань дайлан маань дүүрэх төхөөд зоосон шинийн хашуулж мэлтэр явж байгаа. Дайлангийн өөрийн хэлбэр загвар болоод эдлэлгийн хэрэглэн болохоор зөвхөн монголчуудаас өсөж хөгжиж гарч ирсэн. Одоо эдлэл хэрэглэл буюу бас урлагийн бүтээл. Дайлан байна өөрөө болохоор тухайн хүний одоо өөрийгөө илэрхийлэх нэг бас нэг хэрэгсэл бөгөөд одоо далдганы ут гэж бас үзнэ. Хэмэр сүлтний ут гэж үзнэ. А энэ дэр билэгдэж уралсан тэр бүрс билэгдлүүд нь эзэндээ ээлтэй эзнийгээ сахиж хамгаалдаг билэгдлүүд. Энэ ч нэгэрээ энэ юм болохоор чаштай одоо хэдэн мянган жил ч өвлөгдөж хоцорч болохоор чанартай материал чанартай томлоор тах чихнэ. Дайлхан орлоготой хамгийн ихэнд хар зургийг гаргасан байх хэрэгтэй. За хүн дээрээ торгон дээрээ наалтанаагаад торгоо бэлдээд хар зургаа буулгаар өнгийн уцаар 9-21 төрлийн аяд татгамлаар хатгаж эхэлнэ. Үүний гонцлох гол айл хатгамбал бол Монголын үндэсний уламжлалын зүв орох загас нуруу хатгамбал байхаас гадна бусад олон төрлийн хатгамбууд энд дотор орж байгаа. Өнгө бүтээл тааруулсан аяж хатгаад дүүрээд ирэхээр түүнийга заасан ширгээ даруулж ояод за илүүсэн дайлангаа загас нуруугаар хашиж бэлэн болно. Бэлэн болсон дайлангаа тухайн зориулж эсвэл хүндээ өдрийн сэнийг хараад гардан бэлгэлж өгнө. Ах өөрөө дайлан ойж эхлэхэд 3-аас 4 сар шаарддагдчихсэн бол дараагийн удаа бол сар гарынгийн хугацаа. А одоо бол ойд татмал ур хийцээ шалтгаалаад 3 сараас ч их гарынгийн хугацаа шаарддагдчихна. Миний хувьд бол ерөнхийдөө би түүх их судалдаг. Ягаад бид нар ингэж үс соёлоо ингэж энэ цаг үеэр мартах хэвтэй юм те. Эндийнхаа сэргийж ирэх гэсэн үтнэс анх энэ уран хатгамлыг урлаж эхлээд энэ дээр одоо тулгуурлаж эхэлсэн юм дайлан. Бүгд бичний нурлалтаа бүр хайртай дуртай дурлалцсан бүр ингээд нэг гүн орсон гэдэг шиг тийм одоо эртний хаттууд тийм энэ дэлхийг захирж исэн, эзэлж исэн энэ одоо олон юу гэдэг нь үр удмаас зааж сургаж исэн тэр ур ухаан энэ уран хатгамлтайгаа бас уялдаа холбоотой. Уран хатгамлыг уран сайхан хийж сурсан байхад эргээгээд хүний амьдралд үр хөвгтэй хүмүүжүүлэх цааштай энэ амьдралыг авч явахд маш их одоо ур ухаан гарах шаардлага гардаг. Торгон дээр 100 цаар уралдаг, амьдрал дээр ур ухааныг бас уралдаг. Энэ чинь нэгээр энэ бол хайрлж дурламаар, бүр хамгаалмаар нандин урлаг.